За сонсох дасгалын дараа бүгдээрээ хамтдаа бичих дасгалыг ажиллах байгаа. За бичих дасгалын 1-р одоо асуулт маань одоо дараах нөхцөл болох энэ нөхцөл хэдүүлээ сурсан байгаа тийм ээ. Монголоор энэ гэд тодтоох нөхцөлийг жишээтэй адилаар хоосон зайд нөхөж бичих байгаа. За хамтдаа жишээгээ харж үзээ тийм ээ. За чо дээр ихшгэр төгсөн учраас чонын жису ёо. За би бол жису байна гэсэн мэн тийм ээ. За хоёр дахь хэлбэрийг харуул. Кү сарам инду сарами ёо. За тэр хүн нь энэтхэг хүн байна гэж байна. За тэгэхээр ихшг гэвэл хчээрээ ялгаад энэ нөхцөлийг залахад болох нэ. За хамтдаа асуултаа харцгаая бүгдээрээ. За ихний асуулт маань Чэ ирэм Юри ёо. За энэ хоосон зайд хэдүүлээ нөхөж бичих гээд байна тийм ээ. Миний нэр бол Юри байна. За хоёр дахьыг харъя. Чо Сара ёо. За чогийн ардлын хоосон зайд нөхөнэ тийм ээ. Би бол Сара байна. За гуравтх нь Батши гээд хоосон зай үлдээгээд Монгол Сарам юмнида. Батгайн Монгол хүн байна. За дөрөвтх нь Майкл Майкл дээр энэ нэг нөхцөлөө заалах нь тийм ээ. Майкл Мигук сарам имнига асууж штэ тийм ээ. Майкл Америк хүн үү? За тав дахь асуултаа харуул. Чо хумин имнида. За тэгвэл би бол хумин байна гэж байна тийм ээ. За зөв хариултаа хамтдаа хараад үзьхээ. За хамгийн ихний маань нөхөж өчхөр ирэм гэдэг маань батчим гээгүүлэгчээр төгссөн учраас энэ залах нь тий. Тэгэхээр чэ ирэм нь юри ёо. За хоёр дахь маань чо гэдэг маань батчим байхгүй учраас чон нь сара ёо. За гурав дахь маань муу адилаар батчим байхгүй учраас нин залах нь тийм ээ. Батшин нь монгол сарам имнида. За дөрөв дэх маань батчим байна тийм ээ. Батчим гэдэг маань энэ доор байгаа гээгүүлэгчийг хэлээд байгаа. Майкл нь Мигук сарам имнига. За Майкл нь Америк хүн үү гэж хэлээ тийм ээ. За хамгийн сүүлийнх маань Чон нь хумин имнида. За Чо гэд энэ доор батчин байхгүй учраас нин залгаж байна. Игшээр төгсөн учраас тийм ээ. Чон нь хумин имнида гэж хэлдэг байгаа. За хоёр дахь дасгал ажил маань одоо энэ жишээтэй адилаар хоёр одоо үг өгсөн байна тийм ээ. Чо токи сарам гэд. За энэ үгийг хоёулангийн хооронд нь холбоод өгүүлбэр болгож бичих байгаа. За жишээлбэл харъя. Чо дээр чонын токи сарам дээр токи сарам ёо. За бүтээр нь уншвал чонын токи сарам ёо. Би бол турк хүн байна гэж тийм ээ. За хамтдаа асуултаа хараад үзье. За хамгийн ихнийх маань чо тэгүг сарам гэж өгсөн байх тийм ээ. За чо гэдэг маань би тэгүг гэдэг маань Тайван. За би Тайван хүн байна. Би бол Тайван хүн байна гэж холбож бичих нь штэ тийм ээ. За дараа нь чо хужуу сарам. За хужуу гэдэг маань Австралиг хэлж байна. Би Австрал хүн. За гурав дахь маань чэ ирэм сара гэж байна тийм ээ. Миний нэр сара. За тэгэхээр миний нэр бол сара байна гэдэг өгүүлбэр зохиё. За нэг төгөлбөрөөр харуул чо дээр нин залгад нь тийм ээ. Чон нь тэгүг сарам ёо. За ингэж өгүүлбэр зохион тийм ээ. Би бол тэгүг Тайван хүн байна. За тэрний дараа чон нь би бол хужу сарам ёо. За хужу гэдэг маань Австрал гэсэн үг байгаа. Би бол Австрал хүн байна. За хамгийн сүүлийнх маань чэ ирэм дээр энд гээгүүлэгч батчимаар төгссөн учраас чэ ирэм нь сара ёо. За энд батчим байхгүй учраас сара ёо гэж залах нь тийм ээ. За дараачийн асуултаа харцгаая бүгдээрээ. И сарам Илбон сарам. За энэ хүн Япон хүн. За тэрний дараа кү сарам Рошиа сарам. Тэр хүн Орос хүн. За хамтдаа өгүүлбэр болгоод үзье тийм ээ. За хамгийн ихний өгүүлбэр маань и сарам энэ хүн нь Илбон сарам ёо. За тэгэхээр энэ хүн нь Япон хүн байна гэж өгүүлбэр болгоод бичих нь штэ. За тэрний дараа кү сарам дээр батчимаар төгссөн учраас кү сарам нь Рошиа сарам ёо. За тэгэхээр тэр хүн бол Орос хүн байна. За ингээд бичих дасгал маань
энэ нөхцөл болон ийе юу ээ юу нөхцлөө холбоод хоёр үгийг өгүүлбэр болох дасгал байлаа.